За, hi guys. Өнөөдрийн бичлэгээр компьютер дээр гүйдэг тоглоомоо тоглоно. Би байхгүй нийт 4 сая алдлаа. Би энэнээс болж за би чи энэ нөгөө дахиад үеэс за би чигээр харуулъя. Энийг бол би ингээд easy давчна. Энэ новшоос бол би 4 саяыг алдлаа. Чи гувэж энэ битгий хурд яваад удаан яваа чи. Заримдаа би энэ дээр үхээд байх юм. Йоо тэр. Аймар муухай байна. Гэс гүгээч. Тэгээ 4 цагийн дараа аль дээр нь гарах юм бэлээ. Нэг дуу гараад байна хажууд. Хоба. Үсрээд буу. Гүнхтэй цаашаа гүйж байна, цаашаа зөв. Мундаг байна. Битгий баригдахгүй. Зөв. Easy. Чоо сайн. Зөв байна. Сайн байна шүү. Дахиад нахи. Нахи нахи. Бууж өгч болохгүй. Гол. Лон. Үгүй чи аймар урд юм шүү. Хүү, гэлзаач, гэлзаач. Йоо. Би хаашаа явах юм? Би нэр хаашаа явах юм манайхаа? Энэ чинь том төөрдөг байшин. А энэ биш юм байна. Ямар ч байсан энэ биш. Хүү, нөгөөдөг чинь дагаад идэх юм шүү. Ийшээ. Оо, новш нөгөө дахиад дагаад байгаа юм уу? Цаашаа цаашаа. Йоо, яах гэж нөгөө дахиад дагаад. Өө. 2 сая. Easy. Йоо! Манайхаа. Би эцсийн эцэст. Би эцсийн эцэст. Йоо. Харж гэнэ үү манайхаа? Би ийм. Би ийм. Харж гэнэ үү? Ялагч. Би бол ялагч. Тийм. Go, let's, энэ let's гэдэг үг нь хаячихсан юм байна. Let's, за let's play юм байна. Go World 2. Йоо. Easy. Би яаж зовсныг би та нарт нэг жоох эхнээс нь тайлбарлая. Би энэ тэр одоо нэг дөрвөн үстэй нисдэг тахианаас болж би бүтэл бүтэн 5 сая алдлаа. Би их мөнгөтэй байж болно л доо. Гэхдээ 5 сая шүү дээ. Би тэр ингээ хадгалсаар байгаа 500 сая болгоод тэгээ 5 тэгээ тэр чинь маш хэрэгтэй шүү дээ. Энэ эхний world дээр бол энэ 5 сая гэдэг бол за одоо анх орж байгаа хүмүүст бол 5 сая гэдэг бол үнэн аймар гэсэн үг. Зүгээр max гэх юм уу? Юу гэх юм бэ? Йоо, тэгсэн чинь би 5 саяыг зүгээр тэнэг тахианаас болж би үхч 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 үхээд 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 5 саяыг одоо ингээд одоо 5 саяг байхгүй юу? Одоо та нар байхгүй юу? 50 кад хуваа заяа 50 кад. Тэгээд би яаж хэр их үхсэнийг та нар мэднэ заяа 50 кад хуваавал. Йоо. Би энэ бичлэгийг хийхээс өмнө би бас байн үхсэн. Тэгээ хийх үү байх уу гэж бодсоор байгаад хийсэн. Ялчих юм бол энэ гоё харагдах байх. Та нартайгаа цуг энийг харъя гэж бодоод за за би одоо за. Манайхаа би яллаа. Go World 2. Би чи. Easy yes. Йоо, баяртай байна би. За одоо бүр бүгдийг эхнээс нь даван туулна. Локи гэнэ үү? Йоо. Нөө шууд портал ашиглаж идэг ш. Ой ой бэж балаарай энэ. Нөө би зүгээр шууд мэ. Мэ. За нэгдээд. Go. Let's go. Би тэгэхдээ тэр тахианаас болж айхтар их мөнгө алдсан. Йой. Ай ай. Энэ миний нийс байхаа тий. Энэ дээр чинь ингэдэг үстэй. Хаваа. No! Мэ 2К. Илжих юм шиг дуулдаг. Тэгээд хаасгаа цогоор дуулаад байгаа юм шиг ингэж сонсогддог бол энэ дуугаа бүтэн хоолойгоор жинхэнэ ингэж гоё бахархаж. Let's go, let's go. Go, go. Тэр минь баригдана гэж үгүй ёстой. Монголчууд одоо өнөөдрийн дуулж байгаа энэ гоё залуучууд, шинэ монголчууд Адас эмгийн тэр тарьсан Я бол. Ургуулсан ургамлууд нь өнөөдөр ингэ ямар олон гоё гоё дууч дуулж байна. Гүгээд. Ийм одоо школ өөрөө Адас гэдэг Йоо, яаж та Монголд одоо хаашаа байна шүү. Тэгэхээр энэ дуугийн сайхан цомороо нэг одоо дотроо бодож байгаа цомороо босч байгаад хамгийн сүүлийн бадыг дуулъя. Цөмөөрөө босч байгаа. За. Йоо. Үхчих юм аа та. Би бараг 5 сая 6 саяг алдлаа шүү. Гүгч гүгч. No, тэрэн дээр яагаад үсэрсэнгүй дээ? Д д д д д д сахур ай. Нэ манайхаа лайк саба дараад өгвөл аймар баярлана. Тэгээ би бас аймар хурдан бичлэг хийнэ. Тэгээ сүүлийн хэд хоног нэг жоохон завсралдаад би жоохон ядарсан. Ядраад юу лээ нэг бичлэг олигтой хийж чадаагүй уучлаарай. Ер нь YouTube хийдэг хүмүүс зарим нь ойлгох байхаа. Хаваа. Нөө би ийшээ явах байсан шүү дээ. За, гэхдээ хэдүүлээ бас яллаа шүү дээ. Би хэзээ ч ялахгүй гээд бодоод бодоод байсан юм да. Та нартайгаа цуг нийлж яллаа. Доошоо. Зүг. Ийшээ яваарай. Гэлзээр гэлзээр араас нөгөө мангас хөөж байгаа шүү. Нэг сонин биетэй. Гэлзаач. Яа, тэрэг дараа би те. Дараа авъя, дараа авъя. Хагд гэлс хагдгач. Яана. Йоо, гэлс нэглээ би баярлаа. Ийш явж байсан те манайхаа. Үгүй ийшээ биш голоор шүү дээ. Юу л хаана энэ? Голоор явангуутаа ийшээ явангуутаа ийшээ юу лээ ийшээ те. Мартчихсан шүү, мартсан. Энэ биш байна. Буруу байна. Буруу байна. А энэ. Йоо. Тэр аймар хэцүү юм байна. Ойлгохгүй байна. Хүндэт үзэгчид ээ. Эднэрт биднийхээ зүрх сэтгэлийн зөмпөр оргил Энэ аймар хэцүү байна энэ дахиадтай үе. Хүмүүс яаж энийг easy даваад идэх юм бол? Надад бол аймар хэцүү байна зөө. Гол асуудал энэ дахиад байна аймар хурдан. Тэгээ эндээс хойш болохгүй дагаад аймар удаан дагадаг юм билээ. Йоо дараа авъя. Дахиад авнаа. Гялзаарай ялнаа. Би дахиад ялахгүй ч хийж магадгүй. Ялвал яахгүй гоё яахгүй те. Йоо. Би нэр камераараа өөрийнхөө нүүрийг харуулж чадахгүй байлээ. Яадаг юм бол мэдэхгүй надад тусгай камер байхгүй болохоор би ээж утсаар бичлэг хийдэг. Энэ аккаунт устчих юм бол ээж утас алга болчих юм бол эсвэл хаягдчих юм бол эвдэрчих юм бол би бичлэг хийж чадахгүй байх юм байж. Яана миний үзэгчид дээр би дахиад ТМК гээд аккаунт нээчвэл манайхан намайг үзэх болов те. Та нар үзэх үү? Аа. Тэгээ сайн лайк sub дараад өгөөрэй. Хэдүүлээ шинэ нэр 60 sub билүү хүрэх гээд байгаа. 60к биш зүгээр 60. Гэхдээ их тоо шүү дээ бас 60 хүн дагадаг гэхээр тэ тийм шүү дээ 60. Манай анги чинь нэг 30 хэдэн хүүхэдтэй 60 хүн гэхээр чинь бас нэлээ их шүү дээ. Ав шүү авна. 2 сая. За болно. Боломжийн те 2 сая. Хагдаад нээгдээд аймар хурдан нээгдэнэ. Тэр үеэр нь гэлс явах хэрэгтэй. Тэгээ хаашаа явахаа мэдэхгүй. Ийш цаашаа явж болохгүй хаа. Ийш явъя. Энэ болохгүй байна. Тэр цаашаа яваад ийш яваад ийшээ ийш яваад ийш хойшоо яваад ийш яваад ийш яваад ийш яваад ийш яваад ийш яваад ийш яваад ийшээ. Үгүй, энэ биш юм байна. Яа, аль нь юм бэ? Би тойрсон шүү. За, өглөө үеэр. За, хаа нэг очив те. Тэгээ бичлэгээ дуусгая дөө. За, 4 цаг 1 цагаас update нь эхлэх юм байлээ. Миний тооцоолсноор. Тэгээ та нар 1 цаг хүртэл унтахгүй байжгаад update руу нь орж болно. Орохгүй ч байсан болно. Би бол орно гэж бодож байгаа. Update орно. Тэгээ хөгжинэ. Надад бол хөгжил аймар хэрэгтэй. Йоо, what? Гэхдээ ямар ч байсан нэг удаа бас авраг болсон. Энэ бол тэгээд түүхэнд бичигдэн шүү дээ. Би бүр бичлэг бичээд аваад явлаа тий. Энэ чинь бас бичигдэн шүү. Та нар намайг дараа үзэхдээ юу лээ нэгдүгээр үеийг давсандаа энэ гэж бодно шүү тий. За, энэ сүүлч их шүү. Энэ сүүлч их шүү. Тэгэл болий. Би хамаг мөнгөө эд үрлээ. Би чинь нийт хэд 7 сая хэд бараг 7 сая үрчих шиг боллоо заяа. Яа. Яа, нөө ийш явсангүй дахиад. Хүүе би хэдэн сая үрчв. Оо, ямар азтай байна те. За, энэ миний хамгийн сүүлч бэл тэгээд. Гэлзар гэлзараа миний хамгийн сүүлчих би боллоо энийг тоглоод. Йоо, би боллоо. За. За, би ганц. Одоо ганц шүү. Тэгээ бичлэгээ болиё зөө. Тэгээд энийг тоглохоо болиод. Одоо би энэ 10 цагаас юм үзэж байгаа. За, чи удирдлага хайж чи. Хүүе. За, энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Гарахаас өмнө лайк, sub дараарай. Bye bye.